ようございます。 BTV モンゴル支局のツンデスレンです。今回の番組では朝ごはんについて話したいと思います。なぜ朝ごはんについて話したいと思ったのかというと、今流行りの SNS、 その中でインスタグラムで自分たちの朝ごはんというページを運用している2人の若者と出会いました。お二人を通して朝ごはんの魅力とモンゴルの若者の一面をご紹介したいと思います。それではどうぞご覧ください。それではこちらでインスタグラムの朝ごはんというページを運用しているお二人のカップルをご紹介したいと思います。よろしくお願いします。Баяраатрын зулцээ гэдэг одоо 28 настай 2018 онд Япон улсад ирээд хэлний бэлтгэлээр сурж байгаад тэгээд Монголд хүрээд ирсэн байж байна. 僕の名前はガンバイロツェルメンと申します。皆さんはレイと呼んでます。それで僕2013年に日本に行って、それで東海大学に留学して、そこで4年間勉強して、その後は明治大学にまた入学続けて勉強しました。それでレイヤークローゼットというかファッションレンタル会社にグラフィックデザインと UI デザイナーとして勤めて、その後モンゴルに帰ろうかなと思いました。それで今はモンゴルにいます。私は2人のページを見てすごい面白いなと思ったんですけど、そのページを作ろうと思ったきっかけは何だったんですか？じゃあきっかけはジュリー&ジュリアという2019年の映画見て、その映画をインスピレーションにして、土曜日とか日曜日、その休みの日はちょっと一緒にいろんな国の朝ごはん作ってみようかなと思ってやりました。2020 оны 4 сард бит хоёр яг энэ өглөөний цай гэдэг нэртэй Instagram хуудсыг яг Япон улсад эхлүүлж ирсэн. Өнөөдөр хүртэл нийтдээ 51 орны өглөөний цайг хийгээд ингээс одоо ярьцлага өгөөсөж байна.そしたらお二人に朝ごはんについて聞きたいと思います。二人はこのインスタのページを運用する前に朝ごはんをよく食べてましたか？その運用する前と今になって朝ごはんについて考え方は変わりましたか？はい、前はそうですね、僕は一人暮らしはもう7年間ぐらい6年間ぐらいだったので、最初の3年間ぐらいはあんまり食べなかったんですね。それでやっぱり年取って20何歳だったと思うんですけど、で結構朝ごはん食べるべきだと思いました。それでずっと朝ごはんはスキップしないでずっと食べてきました。一番分かったことは多様性の料理って結構芸術みたいにその国の文化をよく表すものだと思いますので、毎日同じものをずっと食べるんじゃなくて、いろんな国の料理試してみると、人って頭が結構多様性に考えることになるんじゃないかなと思いました。За талах өндөөл гэдэг өглөөний цай гэх юм бол тэг төсөөлдөг байсан бол одоо өглөөний цай гэдэг ингээд Instagram хуудсыг бид нэг хувьд хоёр ингээ хөдөлснөөрөө янз бүрийн хоолыг ямар аргаар ч юм ямар өөр төрлөөр идэж болох ёстой юм бэ, идэж болдсон юм бэ гэдгийг ер нь ойлгож авч ирсэн. Тэгээ өөр нь бол өглөөний цайны чухал гэдэг бас ер нь бол ойлгоод явж байгаа.
そして今日はなんと2人が51番目の料理を作るだというふうに、聞いたんですけれど、今日はどんな国の料理作るのでしょうか？今日はガン国のアフリカの国の料理作りたいと思ってます。じゃあうちの彼女は説明します。 Яагаас сонгож авсан бэ гэх юм бол бид нар яг өмнөх 50 орнуудаар ихэвчлэн ер нь бол Америк те эсвэл жоохон Азиуд эсвэл бүр Европын хоолнуудыг ихэвчлэн ер нь сонгож хийдэг байсан. Тэгээ эндээс ер нь бол үлдсэн Африк ер нь айгу цөөхөн хийсэн байсан. Тэгээд Африк ер нь айгу бас хоол ундар айгу баялаг учраас ер нь бол өнөөдрийн бас нэвтрүүлэгтээ зориулаад илүү баялаг харагдуулахын тулд Ган усын хоолыг юм сонгож аваад 51 дахь удаагийн өглөөний цай болголоо. ガーナ、アフリカの料理なんですね。すごい面白そうですね。モンゴルではそのアフリカの料理食べる機会ないし、アフリカレストランもないと思いますね。なのでこれから2人の作る、ガーナの朝ごはんとても楽しみです。よろしくお願いします。うちのお父さんお母さんが子供の頃からずっと一緒になんか料理とか一緒に作ってたから、日本に行って初めてなんか自分で料理作ったんだけど、結構まあなんていうか才能があったっていうかちょっと好きだったやっぱり。それでそうだね、まあ家族の影響が強かっただと思ってます。日本の料理は2年ぐらい経ったらやっぱり寿司が好きになって、結構寿司刺身とかは好きになりました。あとはラーメンは大好き。竹さんっていう味噌ラーメンモンゴルにあって、それ食べたら結構もう涙が出たっていうか結構うまかった。そうね、やっぱり日本の料理はまあ一番と思ってる今は。Төглөөний цай болохоор Ган улсын хоол байгаа. Тэгээ энэ дээр болохоор Waki гэдэг нэртэй хоолыг сонгож аваад, ер нь бол ихэнх Ган хүмүүс ажиллаж байгаа ангийн те дундад давхрын хүмүүс бол ерөнхийдөө энэ хоолыг илүү их тохиолхон иддэг. アフリカの国は結構羊じゃなくてヤギの肉は食べるので、今回はヤギの肉はなんか入れて作ってみました。それで結構美味しい。チリとか入ってるから結構辛さがあるんだけど、なんか一瞬だけ辛く感じる味。一言で言うと結構面白い。ありがとうございます。ガーナ料理とても面白かったです。そういうのをまた作ってみたり、そういうのにチャレンジするのは、人生をもっと楽しくしてくれるのかなと思います。で、これからのお二人の夢、目標などについてお聞きしたいと思います。どういう夢持っていますか？どういう目標ありますか？僕建築を卒業して、今はちょっと建築と別の仕事というかちょっと違う分野の仕事やってるんですね。それで将来はそのモンゴルの建築デザインというどういうものか、そのことについてよく研究したいと思ってます。研究してそれでモンゴルの建築デザインを世界に知らせたいと思ってます。Ер нь л өглөөний цайны ачаар би бол нэг өөрхөн туртай амийг олж авсан гэж боддог. Юу вэ гэх юм бол нэг бид хоёр чинь 6 одоо хоолой хийчээд 6 видеого оруулахдаа нэг бичвэр оруулдаг. Тухайн улс орныхоо соёлыг харуулсан, хоолныхоо соёлыг харуулсан, орцтой гэдэг ч юм. Тэр талаараа ер нь бол өөрхөн
бичдэг болохоор тэр бичгийн чадрыг би ер нь гайгүй бичдэг юм байна гэдэг ч юм уу тий. Тэрхүү байдлаар ер нь бичгийн чадрыг өөрөө олж авсан. Тийм болохоор ер нь бол энэ бичгийн чадвар гэдэг бичиг одоо хийж байгаа бас ажиллаж гэсэндээ яг салбартаа бас айгүй тийм томоохон энэ төлөөлөл нь бас болёо гэсэн ерөнхийдөө зорилготой мөрөөдөлтэй ингээ ажиллаж байна. Тэрний хамтлаа ер нь бол зүтгэн гэж бодож байна. Харин өглөөний цайны хувьд гэх юм бол бид хоёр илүү одоо энэ байдлаар зөвхөн Instagram хаягаар хүмүүст хүрж байгаа л тэрийг илүү бол одоо хүн болгоны те эмэгтэй хүн болгоны гэх юм гэр бүл болгоны галтайгоонд ингээ байрлж идэг ингээ нэг гоо ширээний номтой болгох гэдэг ч юм тэрхүү байдлаар гоё цэмнүүд бодож явж байгаа. Тэгээ тэрийг бас айгуу сайн биелүүлэндээ гэж зорж явж байгаа.今回の番組ではインスタグラムで朝ごはんというページを運用しているモンゴルの2人の若者をご紹介しました。今日は家に招待してくれまた面白い朝ごはんの作り方も見せてくれてありがとうございます。今回の番組はいかがでしたか？皆さん番組についてご意見ご感想があればこちらの宛先までメールをしてください。それでは次回の番組までさよなら。さよなら。